Яа, би бараг 10 хоног ярьсны эцэст. Тийм, бараг 10 хоног ярьсны эцэст өнөөдөр тоглож байна. Ямар охин ярих гэж байгаа одоо харуулна. Бидэнд 5 сонголт бий. Тэр нэр охин нэрээ одоо би үзүүлнэ. За, тоглоом тоглох уу? За, ингээд 5 5 солонгос охин бий. За, одоо танилцуулгаа явчихъя за юу. Би энэ энийг хамгийн хөөрхөн гэж бодож байгаа. Малсук гэдэг эхний охин за юу. 28 настай, 4 сарын 21-нд төрсэн. MBTI нь ISTP. Тэсний ажил нь интернет кафед цагийн ажил. Тийм, хагас цагаар ажилладаг. Нөгөө талаа би энэ болохоор метр 76.7 см гэхээр аймар өндөр байгаа юм сте. Тэгээ 54 кг. Аймар өндөр туранхай. Тэгээ аавтайгаа ээжтэйгээ MB гээд охинтой гэнэ. За, уучлаарай, охинтой гэж энэ дүүн шүү. Дүүн ахаа. Тийм, дүүн MB гэдэг нь дүүн шүү. Энэ таван охины нэг нь байхгүй юу. Тэгээд хоньны ордны ISTP гэдэг MBTI-тай ийм охин байна. Гэж байгаа. Энэ нэг тийм за юу. Жоохон cool маягийн охин юм шиг санагдаж, жоохон нэг тийм cool дүү за юу. Тийм охин юм шиг санагдсан за юу. Тэгээд нэг тийм жоохон нууцлагч юм шиг тийм нэг тийм аймар тиймэрхүү байдал нь таалагдсан. Гэхдээ би яг тоглож эхлээгүй болохоор сайн мэдэхгүй л дээ. Одоо эднүүсийг харахаар нэг typical солонгос хүн байгаа байхгүй юу? Жоохон ингээл игдүү те. Энэ гурав. Солонгос иймэрхүү би зөндөө л идэв шүү дээ. Опа гэж тэгэл би ч тэгээ нэг тийм л харагдаад. Хоёр дахь охин болохоор Минжун гээд нэг юм аймар игдүүтэй нэг юм охин за юу. Охин ч гэж 26 настай юм байна. Тэгээ төрсөн өдөр нь болохоор 4 сарын 6-нд. MBTI нь ENFP. Тэгээ ажил нь болохоор охидын ийм группийн member гэсэн байхгүй юу? Одоо нэг одоо нөгөө нэг K-pop idol idol гэсэн үг үү? Би энэ болохоор метр 65 см тэгээ 48 кг гэхээр яг дундаж өндөртэй л юм байна. Family гэсэн зөвхөн ээжтэй байдаг. Oh my god. За, Gran болохоор юм шүү дээ. Энэ Gran эрэгтэй хүмүүсийн дуртай төрлийн төрлийн ч яг уу тэр жоохон секси төрлийн байгаас. Тэгээ энэ ингээд аймар cool, эгдүүтэй, секси, тэгээ эгдүүтэй ийм гурван төрлийн л ер нь эмэгтэй байгаа. За, энэ болохоор тийм төрлийн. Энэ гэхдээ эгээ 30-тай. 30 настай. Нас нь 30-ны, төрсөн өдөр нь 10 сарын 15. MBTI нь ESTJ, TJ. Аргагүй л 30-тай гэсэн шиг ганцаархнаа компани менежер хийж байгаа юм за юу. Би энэ болохоор метр 71, тэгээ 53 кг. Аав ээжтэйгээ хамт байдаг. Хамт байдаг нь жишээ. Зөв гэр бүл нь аав ээж. За, дөрөв дэх охин нь MB гэдэг охин за юу. 20 настай юм байна. Энэ нэлээн жоохон охин байна. Угаасаа college student гэж байна. Тэгээ төрсөн өдөр нь 9 сарын 25-нд Зэнлүүрийн орд. MBTI нь ENFP extrovert. Ажил нь ажил ч гэж дээ. Хийж байгаа юм зүгээр оюутан. Тэгээд би энэ болохоор метр 62 см 46 кг. Тэгээ mom, dad, ээж аав болон Малсуктэй. Малсук гэдэг ийм гурван гэр бүлийн гишүүнтэй. Малсук болохоор энэ эгч нь болж таарж байгаа. За, энэ хамгийн сүүлийн охин Сэн Сэн И Яа, би зөв уншиж байна уу? За, 23 настай, 11 сарын 11-нд төрсөн Хилэнцийн орд. Тэгээд MBTI нь INFP. INFP гэж энэ MBTI би нэг хальт мэдэх юм байна. INFP бүр мангар зөөлөн аймар уян сэтгэлтэй нэг тийм хүмүүс байдаг. Ажил нь тодорхойгүй, үнэхээр нотой энэ 23 тай ажил нь тодорхойгүй. Нотойгоос эний ягаа ажил нь тодорхойгүй юм бол Family хүртэл unknown гэнэ. Энэ бүр баг нотой охин байна. Энэ тав дахь охин. Юу ч тодорхой биш. За, ингээд эхэлж байна. Chapter 1 гээд бидэнд сонголт байхгүй. Малсук юм шиг байх юм. 아, 시끄러워 죽겠네 진짜. 너 때문에 잠 다 깼잖아. Үгүй, харт аймар хөөрхөн байгаа юм сте. Би бүр яг Малсукийг нэг хальт энэ хэсгээс нь жилээ харсан байхгүй юу? Хорлоогийн бичлэгийг нэг хальт эхлүүлээд гарсан. 하면서 알람을 맞추던 말던. 오빠 잘 잤어? 야, 우유만 일어나지도 유만? 못할 거 알람은 왜? Oh my god. Нөгөө Grand чинь энэ биш үү дээ. 맞춰놓는? Энэ гэхдээ хөөрхөн юм байна. Хөөрхөн юм байна. Чин чин. Энэ нөгөө MB болов мөн үү? 한두 번도 아닌데 뭐 Not the first time, so what's the big deal? 어때? 새삼스럽게. Үгүй, тав дахь охин гараагүй юу? 어, 깜짝이야. 우유만 Аа, тав дахь 빨리 охин энэ шүү дээ. Энэ нөгөө нотой охин. Юу хийдэг нь мэдэгдэхгүй, гэр бүл нь ч мэдэгдэхгүй нотой охин. 일어나야지. Oh my god. Орон дотор нь зүгээр байж юм уу? 이게 무슨 일이야? 다들 누군데 우리 집에 있는 거냐고! байгаа юм шүү дээ. Болоо шүү дээ. Oh my god, өрөө дөрөв солонгос охины зураг. Нэг айдлын зураг мараг наацсан байх юм. Өргөлөн тэнцв. Том чамартай. Ната охин гэж нэрлэсэн. Тэр хамгийн сүүлд исэн охиныг. 어? Ната охин юу хийдэг ч вэ? 설마. За болооч тий. 없네. They are gone. 어? 어, 아들, 일어났어? 엄마 아빠 어디 가? 엄마 아빠 2달 정도 출장 가거든. 이거 줄 테니까 잘 지내고 있어. 아, Аав ээж хоёр 또 зүгээр 출장 ахиад явчлаа. 일어났다. Хамт ажиллах юм ах та аав 얘 ээж хоёр. 소심해서 이런 거 못할 것 같은데. 사내 자식이 나이가 곧 서른인데. Хүү бараг 30 хүрэх байгаа юм байна. А пөөч баг. За уучлаарай. Гэхдээ энэ аав ээж чинь ингээд 30 хүрэх байгаа гэсэндээ яг хүүхдэд аймар жоохон хүүхэд шиг ханддаг юм байна те. Almost 30 гэж хийж. Still doing course for my pocket. 돈벌이 하고 있어. 집 잘 지키고. 자, 가라 가라 баяртай. 어? 엄마! 아빠! 아, Энэ Солонгост угаасаа ийм байт юм болов уу эсвэл жоохон одоо ингээд саяны охидуудыг харсан ихтэй 28 та 26 та хийж байгаа ажил надад цагийн ажил мажил. За аав ээж мэжтэй хамт идэх ч юм уу. 28 та ирнэ цагийн ажил хийж мэдэг. Яг үнэндээ өөрийнхөө хэсний зарим нь 23 та ирнэ college student энэ тэр Солонгост ер нь жоохон тиймэрхүү юм болов уу? 정장은 여기 있고. Sweater is here. 넥타이가 Энэ одоо ингээд бараг 30 хүрэж байгаа шүү дээ. 28 29 та одоо ажлын за 29 мөс арай биш ч магадгүй зүгээр 25-аас хойшоо олонгод бараг 30 хүрэх гэж хэлж исэн ч гэж магадгүй л юм. Тэгэнгүүт одоо ажилд орох гээд ажлын танилцуулга өгөхгүй явж байгаа гэнэ. 아, 넥타이 어디 갔어? Where's my next? Оо ямар бүтэлгүй юм бэ? Үгүй шээ, зангиагаа хайх юм уу? Одоо болооч дээ. Зангиа хайхын хүртлээ юу? Living room, my room. За living room байх магадлалтай юм шүү. 어? 뭐야? Солиороод л та. 우유가 зангиагаа 벌써 다 хайлаа. 떨어졌어? 아, 난 잘 안 먹는데. Зангиагаа хайлаа. What the fuck? Restricted area гэнэ. Ээж аавынх нь өрөө мөрөө юм та. 저기 뭐가 있길래 엄마 아빠가 어릴 때부터 못 들어가게 하는 걸까? Хүүхэд байхаас дээд давхар руу гараач аа. Юу вэ? Зайлаа. 아! Oh my god. Мэдэхгүй зүгээр зүүчээ ийшээ нэ угаасаа хувцас угаах ёстой хувцас руугаа чихсэн болов уу гэж бодсон юм. Чи үнэртээ бараг бөөлж үүдэн шүү дээ. Яа, бүр нэг хүрчлээ юмаа шалгах юм уу? Oh my goodness. Эдрийг заавал нэг нэг нь шалгах шаардлагатай юм та. 말숙이 이때는 참 귀여운 Малсуг was so cute back then гэнэ. Малсугийг яаж таних юм бол? Малсуг аймар хөөрхөн байж байгаа юм бүр энэ хоёрын багийнхан зураг байх юм. Энийг харъя. Энэ одоо нэг idol юм шиг байна. 밍밍 오늘 면접 잘 볼 수 있게 꼭 응원해줘. Oh my god. Үшээ, тэ зангиагаа олохгүй юу? 아 늦었다 진짜. Oh, I'm late. 어? 야, би living room-ээс 이게 хай гэж 여기 있어. хэлсэн шүү дээ. 아 늦겠네 진짜. Хүрч ижлийн гайгүй ажил төрөлд ордог юм шүү бараг л 30 төгчөж. 아 이렇게 붙이는 게 맞나? Юугээ бичсэн юм бэ? 됐다. 아, 아 할머니 여기다 이런 걸 붙이면 어떡해? 다들 이렇게 하던데요? 안 된다니까. 왜요? 어른이 안 된다고 하면 안 되는 줄 알지. 뭘 이렇게 말이 많아? Имэдэ 지금 шүү smash. Гэтэ наа юм наагаад л гэж уурлаад байна. 그럼 Та мөн юм илж байхад хүний үг авч бай энэ гэж байна. Энэ бараг 30 хүрч байгаа хүнд л тэгж яриад байгаа юм да. Жоохон хүчээл хандаад байгаа юм да энэ бараг 30 хүрч байгаа. Монголд гэсэн чинь 30 гарлаа өвгөн болдог гэдэг байгаа. Хүмүүсийн яриагаар. 이틀만 붙이면 안 될까요? Өвгөн ч яхаа эмгэн өвгөн ер нь жоохон хөгшиндөө 이틀이야. тооцогддог. 두고 볼 거야 내가. 고맙습니다. Asuka. 아, 손님 Hey customer, you're on the black. 블랙이거든요. Хар list энд байгаа шүү дээ. Яагаад 꺼지시라고요. алга бол гэнэ. 아, 나가라고. Хөөрхөн цагтай юм аа. За, бид нарыг алга бол гэсэн. За. 야, 너나 잘해. 나 잘하고 있거든. 근데 너 양복은 뭐야? 어디 면접방? Интервью 응. гарч байгаа юм уу? 밀크 Интервью 코퍼레이션. авсан юм уу гэнэ? 뭐? Milk 밀크 코퍼레이션? 네가? 응. Чи юу лаа. 그래서 이력서 프린트 좀 하려고. 어이없네. 와서 뽑던가. 아싸. CV-гээ хэвлэн юм. 응? 이게 뭐야? 어? 아, 파스트? 줘. 이게 Би 뭐지? ч энэ цаасан дээр юу бичиж байгаа билээ? 이거 너네 집 주소잖아. Is this your 아이, address? 엄마 아빠 출장 가셨는데 그동안 남은 방들 하숙으로 쓰라고 하시네. Аа, өрөөгөө түрээслүүлэх байгаа юм байна. Өө, эднүүсийг оруулах юм байна тийм үү? За ойлголоо. Одоо бүх юм ойлгомжтой бол. ойлгомжтой. 야, 안 돼. 거기는 아지트란 말이야. 야, 우리 집이 왜 네 아지트야? Тэр чинь 그래서 би 진짜 hangout 하숙집 하게? spot. 그러면 나도 들어갈래. 돈 내야지. 치사하긴. 야, Нууц 나 시간 좀 뜨는데 гэсэн чинь уурлаж байна. 밀크걸스 노래 좀 틀어주면 안 돼? 너가 그렇게 백날 천날 들어봤자 걔네들은 너 숨 쉬는 거조차 모르거든. 치. Тэр хамтлагийн нөхдүүдэд л яриад тах шүү гэнэ шүү дээ. 어. 고말수. Дургүй юм байна. Үзэн яддаг юм байна. 너 왜 왔어? 일 안 바빠? 야, 바빠도 너 보러 온 거지. Би завгүй байна гэж 알바 금방 끝나지? Чиний shift ч удахгүй 안녕하세요. 야, 넌 아침부터 여기 왜 있냐? бараг л хацаа хийж байгаа юм 면접 би. 이력서 좀 뽑으려고. 야, 그 면접 맨날 떨어질 거 왜 보냐? 그냥 우리 회사 와가지고 청소나 하라니까. Гэхдээ арай зэвүүн бачгал юм л даа. Чи угаасаа орж чадахгүй чи хацаа хийгээд CV-гээ явуулаад ид. Чи тэр ажилд орж чадахгүй чинь энэ угаасаа өдөөд шүү. 내가 알바 시급 세게 쳐줄게. I will pay you well. <gasps> Энд ажилд ор. Интернет кафед ажиллуулах гал. <gasps> Kiss хийнэ гэнэ. Oh my. <laughs> Үнсэж болох юм уу? Hide behind Malsuk throwing a punch, talk back. Үнсэж. <laughs> Энэ гэхдээ үнсвэл яг яах вэ? Энэ ч бүр гаж донтон арилж алах юм шүү. Talk Малсуки араараа орж тэгэж pussy зан гаргаж болохгүй. Punch хийгээд нүүрэн дээр нас зодоон зохион хийгээд ээж болохгүй. Talk back хийхээр зөрүүлж үг хаяна гэсэн үг л та. Kiss хийм. Үнсч. Ой, тэр чи Малсук гей гэж бодчих уу? Биш. Малсукийг дараа нь найруулж чи гей өстэй гэдээ унах юм шүү дээ. 청소 Аяа, хоёр болооч нэг л үнсэлтэй. Би зүгээр л үнссэн юм аа. 이력서 가져갈게. Morning to you. Why are you gay? Who says I'm gay? You are gay. 택시다. Чи чи. Би ч бараг 택시! Малсук нэг тийм 택시! чэсгүй болж байгаа шиг байна. 아, 왔다. 뭐야? Oh my god. 저 Grand. 강남역으로 가주세요. Grand. Яг 아 뭐예요? энэ гэхдээ 30 хүрчээд ямар бүдүүлэг байна. 지금 뭐 Гэхдээ хөөрхөн болохоор ингээд эрэгтэй хүн дээрлэхийг сурчжээ. 하세요? 아니 이거 제가 잡은 거잖아요. 뭐래? 빨리 문 안 닫아요? 아니 제가 잡았다니까요. 아니, 기사님 저보고 오신 거죠? 그쵸? Гэтэ чам юу чам явж тийм Granny л авна шүү дээ. Giving up, riding alone, you know. Йоо, тэгэхээр чи хоцорно шүү дээ. 어? За хамт 뭐야? суугаад эртхэн очихоор буцсан дээр. 아니 뭐 하세요? 제가 택시비 낼게요. 아니 누가 돈이 없어서 그래요? 기사님 money. 출발해 주세요. 자, 아, 아침부터 피곤하게 하네. 감사합니다. 아 오늘 제가 진짜 중요한 면접이 있는데 이거 늦으면 좀 여보세요? 어, 엄마. 엄마가 그렇게 말해도 나 그 집 다시 안 들어가. 아니, Энэ бүр 아빠 사업 гэрээсээ 때문에 явсан юм 하는 байна. 결혼 하기 싫다고. <gasps> Ойлгомжтой. 어, Энэ манайд 집 амьдрах юм 구하면 байна. 다시 연락할게. За яг өнгөрсөн guys. Old grand bragging about. Oh, хүй би дарж амжсангүй. 그게 미친 거 아니야? 아니 전 차가 갑자기 급정거를 하니까. 손이나 떼고 말하지. 나의 두.